Хөтөлбөрт улс төрийн намын санхүүжилт сонгуультай холбоотой маш тодорхой заалтууд явж байгаа. Болд гишүүн нэг өөрөө сайн мэдж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд нэгдүгээр хийгдэнэ. Бид бол энд ерөнхий бодлогын том хайрцагнийх нэг хүрээг л зурж штт. Одоо энэ хөгжлийн бодлого зорилтын тухайн хуулийн дагуу энэ чинь засгийн газар төлөвлөгөө батлах ёстой энэ хөтөлбөрийн дагуу. Ирэх 6 жил бид авлигатай тэмцэх чиглэлээр энэ хөтөлбөр туссан ийм ажлуудыг хийнэ гэд. Тэр төлөвлөгөөний хэрэгжилтийн төлөвлөгөөг нь хэрэгжүүлэх ажлын авлигатай тэмцэх газар хийнэ. Дээрээс нь энэ хөтөлбөрийн ерөнхий удирдлагын ерөнхийлөгч хариуцж байгаа. Тайлангаа их хурл танилцуулна. Тэгэхээр энэ сонгуультай холбоотой үйл тогтоомжийн өөрчлөлт, улс төрийн намын санхүүжилт, улс төрийн намын үйл ажиллагаатай холбоотой дээр илтгэл болгох бусад үйл ажиллагаатай холбоотой хуулиуд бол энэ төлөвлөгөөнд туссан хэлбрээр явна. Тэр үүндээ улсын хурал хэрхэн яаж оролцохын засгийн газрын хэрхэн яаж оролцох, улс төрийн намууд нь яаж оролцохын гэдэг тэр зургаараа бол зурагдаа явна. Тэгэхээр энэ дотор одоо энэ хуулийг тэр хариуцсан дэдэн сарын тетэнд хийх нэг төлөвлөгөө шиг юм бас хийж болохгүй. Энэ бол авлигатай тэмцэх тэр улс төрийн хүсэл зоригч нэгдүгээр бидэнд харагдчих хэвээр, хоёрдугаарт ямар хүрээнд яаж тэмцэх юм гэдэг тэр бодлого ч л энэ дотор зурагдаад байгаа. За болд гүшүүн 1 минут үгүй. Яг протокол тусгайлтаа үнэхээр энэ одоо ерөнхий хөтөлбөр бол ерөнхий зорилт. Энэ дотор одоо сонгуулийн хувьд улсын намын хөрийг өөрчлөнө гэдээ оруулчихж байгаа. Гэхдээ энэ дотор бол ийм асуудлууд ч юм да шийдэх юм шүү. Одоо бид үнэхээр сонгуульдаа бүгд итгэж дүнгийн одоо нэг хүнээс гисэн яасан бол хүлэмжшөөрдөг энэ соёлыг нэвтрүүлэхгүй бол Монголын улс төр хизээ цэвэршгүй болчиход байгаа юм аа. Өмнө нь бол амьд зарцаа гэдэг байсан бол энэ оронтой сонгуулийг одоо цаасан зарцаа дүнгийн зассан байна л. Тэгээ энд хариулт өгч энийг ойлгомжтой болохгүй бол 7 сарын 1 гэж ирдэл энэ шүү дээ. Энийе маш том горыг амссан ард түмэн одоо 5 хүний аим эрсэтсэн. Дээрэс нь Монгол ардын нам байраа шатаалгасан. Тэгээ энэ бүгдийг өнөөдөр хүртэл бол эзний нолоогүй тайлагдаагүй байж байгаа. А гэхдээ бол энэ бол өөрөө юу гэвэл Монголын улс төрийг бид үнэхээр олон түмэнд нээлттэй цэвэр байлгах энэ бол та бидний эрхэм зорилго шүү тийм ээ. Энийг арчлагдд болох юм бол янз бүрээр ханддаг баг. Гэхдээ эцээд ард түмэндээ хандлага бол нэг байх ёстой шүү. Ард түмэн бүхний дээд бүрэн ихтгэлтэй байх ёстой гэдгийг л хэлмээр байна. За ямдарч гүшин асуулт асууя. За байл. Өглөө намгал ингээ айлтгач. Яг хөө энэ хөтөлбөрийг ингээд